юун төрөнд дэмлэгийн тусламж үйлчилгээний өртөг тооцох гэдэг асуудал яагаад чухал асуудал болсон талаар товчхон тайлбарлая. За тэгэхээр хуулийн өөрчлөлттэй холбоотойгоор эрүүл мэндийн салбар маань нэг худалдан авахчийн тогтолцоон шилжсэн. За ингэснээр эрүүл мэндийн даатгалын сангаас бүхэл төрлийн тусламж үйлчилгээг өмчийн хэлбэрээр харгалзахгүйгээр гүйцэтгэлээр санхүүжүүлэхээр болсон. За хуучин болвол эрүүл мэндийн даатгалын тухай хууль заасан. За эрүүл мэндийн даатгалын сангаас зардлын төлбөрийг нь хариуцах тусламж үйлчилгээг бол гүйцэтгэлээр нь санхүүжүүлж ирсэн. За харин мөн төр хууль заасан улсын төсвөр зардлын төлбөрийг нь хариуцах буюу яаралтай, эрчимт, их барих, хавдар, халдвартын гэх мэтчлэн тусламж үйлчилгээг тухайн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагуудыг үзүүлж байгаа тусламж үйлчилгээг эх төсвийн жилд хэдэн төгрөгийн цахилгааны зардал гарахын, хичнээн төгрөгийн халаалт дулааны зардал гарахын, хичнээн төгрөгийн тээвэр шатхууны зардал гарахын гэх мэтлэнгээр зардлын төрөл бүр буюу эдийн засгийн ангиллаар нь тооцож санхүүжүүлдэг байсан. За одоо бол харин тухайн сая дурдсан тусламж үйлчилгээнүүдийг үзүүлэх эрүүл мэндийн байгууллагуудыг яг даатгалтай адилхан системээр үзүүлсэн тоош хэрэг тохиолдол бүрээр нь санхүүжүүлэх ийм тогтолцоо зохицуулт хийгдсэн. Өөрөөр хэлбэл нэг их хорихын тусламж үйлчилгээг үзүүлэхэд нийт хичнээн төгрөгийн зардал гарсан. Тэргээр нь тооцож тохиолдол бүрээр нь санхүүжүүлнэ гэсэн. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллага маань яг бусад бизнесийн байгууллагуудтай адилхан ажил үйлчилгээ үзүүлэх нь байна. Тэгээд тэр үзүүлсэн ажил үйлчилгээгээ худалдаа авахч байгууллага буюу эрүүл мэндийн даатгалын санд зарах нь байна. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр эрүүл мэндийн байгууллага маань хэдэн төгрөгөөр зарах юм. Худалдаа авахч байгууллага буюу эрүүл мэндийн даатгалын сан маань хэдэн төгрөгөөр худалдаж авах юм гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр хэдэн төгрөгөөр үүнээс улбаатаагаар өртөг тооцох бол анхдагч шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр өртөг тооцох үндсэн 3 шаардлага байдаг гэж үздэг. Нэгдүгээр сая ярьсанчлан үн тогтоох хэрэгсэл болгодог. Хоёрдугаарт бол шийдвэр гаргахад ашиглаж болно. Өөрөөр хэлбэл хуучин бол эрүүл мэндийн байгууллага маань санхүүгийн төлөлт буюу төсвийн төлөлтөө хийхдээ эх төсвийн жилд манай байгууллагын цахилгааны зардал хэд байх юм, тээвэр шатхууны зардал хэд гарах юм гэх мэтлэнгээр төсвийн төлөлтөө хийдэг гэсэн бол одоо яг бусад бизнесийн байгууллагуудтай адилхан эх жил манай хүн амын өвчлөл хичнээн байх юм. Энэ хүн амын өвчлөлтөй уялдаатайгаар манай байгууллага ямар төвшөнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ ард иргэдэд үзүүлэх юм. Ингэж үзүүлэхдээ манай байгууллагын хүний нөөц, тоног төхөөрөмжийн чадамж маань хэр байх юм гэдэгт уялдаатайгаар бол орлогын төлөвлөлтөө хийх нь байна. Өөрөөр хэлбэл тэр тусламж үйлчилгээг үзүүлээд зараад орлого олно гэсэн үг. Ингэж орлогын төлөлтөө хийх нь байна. Гэтэл одоо жишээ нь урлагийн тасгийн олох орлого бол яг эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 28 дугаар тогтоол дээр байдагтай адил тэн дээр байгаа тарифаар бол үзүүлэх тусламж үйлчилгээ нь бол санхүүжилт аавна. Урлагийн тасгийн олох орлого бол тэгж бүрднэ гэсэн үг. Тэгвэл нөгөө талд гарах зардал нь бол өөр байж болно. Тэгэхээр орлого зарлага хоёроо бол харьцуулаад үзнэ. Энэ нөхцөлд зардал маань орлогоос даваад ирэх юм бол өртөг тооцсон ажил руу ороод энэ зардлын өсөлтөд юу нөлөөлөд байна гэдэг рүү бол гүн рүү н орж тэгээд тэр зардлын өсөлтөд нөлөөлөд байгаа зүйлийн эсрэг шийдвэр гаргана гэсэн үг. Энэ байдлаар шийдвэр гаргахад бол ашиглаж болно. Мөн цаашлаад байгууллагын ашигт ажиллагааг бол тооцоолоход өртөг тооцох ажлыг бол хийдэг байх нэ. Тэгэхээр өртөг тооцохтой холбоотойгоор гардаг үндсэн хэдэн суурь ойлголтуудыг товчхон тайлбарлая. Эхний асуудал бол зардлын тухай ойлголт байгаа. Зардал гэдэг бол үйл ажиллагаа явуулахтай холбоотойгоор гарч байгаа. Хөдөлмөрийн, материалын, хөрөнгийн бүхэл төрлийн зарцуултыг мөнгөн дүнгээр илэрхийлсэн хэмжээг бол хэлдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл хүний хөдөлмөр буюу тэр хүний тухайн өвчтөнд тухайн ажил үйлчилгээ хийж байгаа гаргаж байгаа тэр хөдөлмөрийг нь хүртэл мөнгөн дүнгээр зардал болгож үнэлж зардлыг илэрхийлдэг байна. Тэгэхээр бүхэл төрлийн зарцуултыг энд хамруулж ойлгох нь байна. Дараагийн нэг чухал ойлголт бол өртгийн объект буюу өртгийн төвийн тухай ойлголт байдаг. Тэгэхээр сая бол зардал буюу зарцуултын тухай ярьсан. Тэр зарцуултыг ямар нэгэн зүйлтэй бол хамаатуулж бүртгэдэг. Энэ хамаатуулж байгаа зүйлээ бол өртгийн төв гэж ойлгодог. Өөрөөр хэлбэл зардал бол ерөнхий утгаараа байгууллагаас бол гардаг. Тэрийг эмнэлгийн байгууллагууд бол жишээ нь ямар нэгэн тасагт хамаатуулж болно. Жишээ нь цахилгааны зардлыг байгууллагын хувьд бол гарсан гэж үзвэл яг хичнээн төгрөгийн цахилгааны зардал нь урлагийн тасагт, дотоод шүүрлийн тасагт хамаатай юм бэ гэх мэтлэнгээр
тэр тухайн тасаг нэгжид ингээд хамаатуулж байгаа. За энэ нөхцөлд бол тэр хамаатуулж байгаа тасаг нэгж бол өртгийн төв болж байгаа юм. За өөрөөр бол бас нэгж тусан үйлчлэг гэж болно. Яг нэг бөөрийн өрөвсөл, за нэг хатгаа гимчлэг гэх мэтлэнгээр нэгж тусан үйлчлэгээр өртгийн төвийг бол тодорхойлж болно. За дараагийн нэг чухал ойлголт бол өртгийн чиглүүлэгчийн тухай ойлголт байдаг. За бид нар сая өртгөн объект буюу өртгөн төвийг тодорхойлоод за тэндээ бүхэл төрлийн зарцуултыг хамаатуулах тухай бол ярьсан. За ингээд зардлыг өртгийн төвд хамаатуулж явах явцад за зарим төрлийн зарцуултыг бол шууд хамаатуулдаг тухайн өртгийн төвд. Яагаад гэвэл тухайн өртгийн объект буюу төвтэй холбоотойгоор гарсан тодорхой зардлууд байдаг учраас. За гэтэл зарим төрлийн зардлыг бид нэр шууд хамаатуулж чаддаггүй. За ийм учраас бид нэр шууд хамаатуулж болохгүй байгаа энэ зарцуултын хэсэг дээрээ тэр зардлыг тухайн өртгийн объектэд хамаатуулахдаа өртгийн чиглүүлэгч гэдэг зүйлийг ашигладаг. За энэ өртгийн чиглүүлэгч гэдэг бол яг энэ нөөцийн хэрэглээнд нөлөөлж буй тэр гарцын хэмжүүрийг хэлдэг. За жишээ авах юм бол түрүүний ярьсанчлан цахилгааны зардал дээр жишээ авъя. За эмнэлгийн байгууллагын хувьд бол жилд 100 сая төгрөгийн цахилгааны зардал гарсан гэж үзье. За тэгэхээр энэ 100 сая төгрөгөөс яг хэдэн төгрөг нь одоо яг тэр урлоогийн тасагт хамаатай гэдгийг бодохын тулд за барилгын талбайг өртгийн чиглүүлэгч болгож бол ашиглах тохиолдол цөөнгүй байдаг. Жишээ нь урлоогийн тасаг бол за барилгын талбайн хувьд за нийт барилгын талбайд эзлэх хувь хэмжээ нь 40% гэж үзэх юм бол за тэр цахилгааны 100 сая төгрөгийн цахилгааны зардлын за 40 сая төгрөг нь яг тухайн тэр тасагт шингэнэ хамаатуулна гэсэн тийм утгатай байгаа. За тэгэхээр өртөг гэдэг маань бол за зарцуултыг тодорхой нэг объекттэй холбох нь байна. За тэгээд тодорхой цаг хугацаагаар заглан хоримтлуулад бүхэл төрлийн зарцуултыг хамаатуулахыг за тухайн хамаатуулсан өртгөн объектийн өртгийн төвийн өртөг гэж ойлгох нь байна. За тэгээд зардлыг бол төрөл бүрээр ангилдаг. За энэ ангилалтанд бол зардлыг яг тэр бүтээгдэхүүн шингэж байгаа байдлаар нь ангиллах нь бол өртөг тооцох системийн хувьд маш чухал ойлголт байдаг. За ерөнхий ангиллын хувьд бол зардлыг бүтээгдэхүүний зардал, бүтээгдэхүүний бус зардал гэж ангилж байгаа. За бүтээгдэхүүний зардал гэдэг дээр бол эмнэлгийн байгууллагын хувьд яг тухайн өвчтөнтэй яг тулж ажиллаж байгаа хэсэг дээр үүсэж байгаа хоримтлагдсан бүхэл төрлийн зардлыг хамаатуулж ойлгодог. За харин бүтээгдэхүүний бус зардал гэдэг дээр за тухайн байгууллагын үйл ажиллагааг тасралтгүй явуулахын тулд за яг гардаж бол тэр эцсийн бүтээгдэхүүн буюу өвчтөнд эмчлэхэд гар бие оролцдоггүй тэр хэсэг дээр хоримтлагдсан бүхэл төрлийн зардлыг бүтээгдэхүүний бус зардал дээр бол ойлгоно. За тэгэхээр бүтээгдэхүүний зардал гэж ярьж байна. Бүтээгдэхүүний зардлыг бол зардлын бүтцийн хувьд аваад үзэх юм бол 3 төрлийн зардлаас бүрддэг. За нэгдүгээр шууд материалын зардал. За энд бол эмнэлгийн байгууллагын хувьд бол яг тэр тухайн өвчтөнд зарцуулсан эм бэлтмэд эмнэлгийн хэрэгслийн зардлыг бол ойлгож болно. За хоёрт бол шууд хөдөлмөрийн зардал гэж байгаа. За энэ бол яг тухайн өвчтөнтэй тулж харьцсан эмч сувилагчийн тэр хөдөлмөрийн зардлыг хамаатуулж ойлгоно. За мөн нэмэгдэл зардал гэдэг. За энэ бол яг тухайн өвчтнийг эмчлэх за тусламж үйлчлэгээ явуулахад яг дэмжиж ажилдаг буюу тэр эмнэлгийн байгууллагын хувьд угаалга, ариутгал, лаборатори гэх мэтлэн за энэ дээр бол хоримтлагдсан бүхэл төрлийн зардлыг нэмэгдэл зардал дээр бол ойлгоно. За бүтээгдэхүүний бус зардал дээр бол удирдлагын зардал, борлуулалт, маркетингийн зардал гэсэн хоёр төрлийн зардлаас бүрддэг. За төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллагуудын хувьд мэдээж борлуулалт, маркетингийн зардал бол төдийлөн байхгүй. За энэ зардал бол хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудаар гарч ирэх нь байна. За зардлыг бүтээгдэхүүн шингэж байгаа байдлаар нь ангилах нь бол маш чухал ойлголт байдаг. Энд бол хамгийн их ангилал нь бол шууд ба шууд бус зардлын ойлголт байгаа. За шууд зардал гэдэгт бол тухайн тодорхойлсон өртгөн объектэд шууд хамаатуулж болж байгаа яг тодорхой гарсан тэр зардлуудыг хэлдэг. Харин шууд бус зардал дээр бол тухайн өртгөн объектэд шууд хамаатуулж чадахгүй байгаа тэр зардлуудаа хамааруулж ойлгодог. За дараагийн нэг чухал ойлголт нь бол энэ хувьсах тогтмол зардлын тухай ойлголт байдаг. За тогтмол зардал гэдэг бол байгууллагын за үйл ажиллагааны тооттой үл хамааран байнга гарч идэг зардлыг хэлдэг. За өөрөөр хэлбэл нэг ч тусламж үйлчлэгээ үзүүлсэн ч 100 тусламж үйлчлэгээ үзүүлсэн ч ялгаа авахгүй байгууллагаасаа байнга гарч идэг тэр зардлыг бол хэлдэг байгаа. За хувьсах зардал гэдэг бол нэг нэмж тусламж үйлчлэгээ үзүүлэх тусам за нэмж гарч идэг ийм төрлийн зардлуудыг хамруулж ойлгодог. За жишээ нь эмнэлгийн байгууллагын хувьд бол за энэ бэлтгэл эмнэлгийн хэрэгслийн зардал байж болно. За нэг өвчтөд нэмээд гэд хэвтүүлэн нэмчлэх юм бол за тухайн өвчтөнтэй холбоотойгоор за нэмээд энэ бэлтгэл эмнэлгийн хэрэгслийн зардал гарна гэсэн.
За тогтмол зардлыг бол манай эрүүл мэндийн байгууллагын бол маш сайн мэдж байгаа. За жишээ нь барилга ашиглалттай холбоотой тогтмол зардал гэж бид ярьдаг. За энэ зардал бол яг тусам үйлчлэгээний тоо хэмжээнээс огт шалтгаалгүйгээр байн гарч идэг зардлууд байгаа. За энэ дээр гарч идэг дараагийн нэг чухал ойлголт нь бол за байн гарч идэг зардал учраас за байгууллага бол дор хаяжийн тогтмол зардалтайгаа тэнцүү хэмжээний орлогыг олох шаардлагатай байдаг. За үүнийг бол бид нэр санхүүд хугарлын цэгийн шинжилгээч гэж хэлдэг. За үүнээс цааш бол ашигт ажиллагаа гэдэг зүйл яригддаг байгаа. Өөрөөр хэлбэл нэгд нэмж тусламж үйлчлэгээ үзүүлэх тусам яг сонголттойгоор нэмж гардаг зардал учраас ийм юм яригддаг байгаа. За дараагийн нэг чухал ойлголт нь бол тогтмол зардлын тухайд ярихад за тогтмол зардал бол нэгжиж шингэхдээ хувьсаж шингэдэг шин чанартай байдаг. За өөрөөр хэлбэл түрүүний авсан жишээн дээр ярих юм бол цахилгааны зардал за байгууллага 100 сая төгрөгийн цахилгааны зардал гарсан гэд тухайн байгууллага нь за тэр тодорхойлсон хугацаанд нэг тусламж үйлчлэгээ үзүүлсэн гэх юм бол нэг тэр тусламж үйлчлэгээнд 100 сая төгрөгийн цахилгааны зардал шингэнэ гэсэн үг ээ. За хоёр тусламж үйлчлэгээ үзүүлэх юм бол 100 сая төгрөг маань 50 сая төгрөг болж за ингээд нэгж тусламж үйлчлэгээ шингэнэ. 5 тусламж үйлчлэгээ үзүүлэх юм бол 100 саяга 5 дугаад 20 сая гэх мэтлэнгээр ингэж хувьсаж шингэж нэгжтэй шингэхтэй. За тэгэхээр нэгжийнхээ өртгийг буулгая гэх юм бол за санхүүгийн талаас аваад үзэх юм бол тогтмол зардлаа нэгжтэй баг шингээхийн тулд илүү олон тусламж үйлчлэгээ үзүүлнэ гэсэн үг. За гэвч энэ маань нөгөө талдаа мэдээж за эмнэлгийн тусламж үйлчлэгээний чанар гэдэг зүйлээр хязгаарлагддаг байгаа. За тэгэхээр өртөг тооцох системийг аваад үзэх юм бол за бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд ашиглагдж байгаа тэр нөөц буюу орцгуудыг хоригдлуулан бүтээгдэхүүнд хуваарлах. За энэ үйл явцыг өртөг тооцох систем гэдэг байна. За эндээс харах юм бол маш ойлгомжтой байгаа. За түрүүн ярьсанчлан хамгийн эхлээд за тэр өртгөн объект буюу өртгөн төвийг тодорхойлох нь байна. Тэр зарцуултыг юунд хамаатуулах юм гээд. За үүнийхээ дараа тухайн өртгөн объектэд хамаарах тэр шууд зардлуудаа хуваарлах нь байна тухайн өртгөн объекттой. За дараа нь тэр шууд хуваарлаж болохгүй байгаа шууд бус зардлуудаа түрүүний тайлбарлсан өртгийн чиглүүлэгчээ ашиглаж тухайн өртгийн объекттой хуваарлах нь байна. За ингээд яг бол яг өртөг тогтдог байгаа. За тэгээд эндээс харах юм бол бүтээгдэхүүний зардлыг бүрдүүлж байгаа энэ шууд материал, шууд хөдөлмөр, нэмэгдэл зардлуудыг за ингээд бүтээгдэхүүнүүдэд бол хуваарилдаг байгаа. За ингээд хуваарлагтай мэдээж хэвс гэдэг юм уу, эсгэж гэдэг юм уу, нэхмэл хувцас гэдэг юм уу. За энэ цехийн мастерын хувьд ийм ажиллуудад бол оролцсон бол за тухайн цехийн мастер яг хэвсийг хэдэн цаг зарцуулсан. За эсгийг хичнээн өөрийн тэр хөдөлмөрийг зарцуулсан юм буюу за энэ дээр өртгийн чиглүүлэгчээ хүн цаг, хөдөлмөр цаг гэх мэтчлэнгээр өртгийн чиглүүлэгч ашиглаад за ингээ хөдөлмөрийн зардлыг нь хуваарлана. За шууд материалын зардлыг бол яг тухайн бүтээгдэхүүнээр гарсан тодорхой тэр зардал шууд материалын зардлуудыг нь хуваарлж чинь. За нэмэгдэл зардлуудаа бол тэр өртгийн чиглэлчээ ашиглаад за ингээ хуваарлаа явуучих нь байна. За ингээд тус бүрд нь яг тэр нэгж хевсний, нэгж эсгийн, за нэгж нэхмэл хувцсны өртөг гарах нь байна. Өртөг тооцох тухай ярихлаар мэдээд өртөг тооцох төрөл бүрийн аргачлал болол байдаг. За энэний талаар бол ярих шаардлагатай болдог. За эхний зүйл бол өртөг тооцох уламжилт хандлага гэж байдаг. За энэ уламжилт хандлага бол түрүүн тайлбарлсан яг бүтээгдэхүүний зардлыг бий болгож байгаа тэр гурван төрлийн үндсэн зардлаас бүтээгдэхүүн зардал бий болно. За үүн дээрээ түрүүний ярьсан бүтээгдэхүүний бус зардлаа хүрт яг нэгжтэй шингээж өгнө. За ингэж яг нэгжийн эцсийн бүтээгдэхүүний өртөг гарч ирдэг байгаа. За яг энэ шат дамжлагаар өртөг тооцохыг бол уламжилт аргаар өртөг тооцох гэж хэлдэг. Харин орчин үед бол үйлдвэрлэлийн процессд маш их өргөн ашиглагдж байгаа нэг өртөг тооцох хандлага байдаг нь бол үйлдэл суурилж өртөг тооцох гэдэг арга байдаг. За энэ нь бол яг үйлдвэрлэлийн тэр процесс үе шат дамжлага болгоноор нь бол хувааж за зардлууд бол хоригдуулж бүртгэж байгаа. За тэр шат дамжлага дээр яг ямар төрлийн үйлдэл хийдгийг за тэрийг нь бол өртгийн чиглүүлэгч болгож ашиглаад нэгжтэй шингээх байдлаар бол өртгөө тооцохыг бол үйлдэл суурилсан өртөг тооцох хандлага гэдэг байгаа. За тэгэхээр саяхан үйлдэл суурилсан өртөг тооцох хандлагыг бол харин эрүүл мэндийн салбарт бол төдийлөн ашиглахгүй байгаа. За учир нь тэгэхээр яг тэр бүтээгдэхүүний зардлыг бий болгож байгаа. За энэ шууд материал, шууд хөдөлмөрийн зардал бол за уламжилт үйлдвэрлэлийн процессд бол яг бүтээгдэхүүнийхээ зардлын дийлэн хувийг буюу за бараг 70-80% нь эзэлдэг байсан. За харин орчин үед бол үйлдвэрлэлийн процесс бол маш их автоматжаад за энэ шууд хөдөлмөрийн зардал гэдэг зүйл бол маш бага болж ирсэн. За ингэснээрээ бол шууд материал, шууд хөдөлмөрийн зардал, бүтээгдэхүүнийхээ зардлын бага хувийг буюу 30-40% эзэлдэг. За нэмэгдэл зардал бол 60-70% ингээд эзэлдэг их зардал болоод ирсэн. За нэмэгдэл зардлыг бүтээгдэхүүнд хуваарлахдаа түрүүний хэлсэнчлэн өртгийн чиглүүлэгч ашигладаг. За ингээд өртгийн чиглүүлэг ашиглаад
тэр өртгөн объектод хуваарлахад бол баг зэргийн алдаа гарах магадaltaй байдаг. За ийм учраас бол орчин үед үйлдвэрлэлийн процессд энэ уламжилт өртөг тооцох хандлагыг бол ашиглах нь багассан байгаа. За харин эрүүл мэндийн салбарт бол одоо хүртэл яг энэ шууд материалын зардал, шууд хөдөлмөрийн зардал нь бүтээгдэхүүнийхээ зардлын дийлэн хувийг эзэлсэн хэвээр байгаа. За энэ бол мэдээж за яг тэр эмч совилгчийн шийдвэр гаргалт үйл ажиллагааг бол за автоматжуулах боломж бол том багтай холбоотой. За нөгөө талаараа үйлдвэрлэлийн процесс бол за маш тодорхой хэдэн шат дамжлагыг дамжаад бүтээгдэхүүн гардаг болол за эмнэлгийн байгууллагын хувьд энэ хүн эмчлэх энэ процесс бол нэлээд нарийн төвхтэй ингэж шат дамжлагыг дамжиж өнгөрдөг болохоор за түрүүний ярьсан үйлдэл сурлан өртөг тооцох хандлагыг бол төдийлөн ашигладаггүй байгаа. Тэгэхээр энэ уламжилт өртөг тооцох хандлага дээр суурилсан тэр аргачлалуудаа за эрүүл мэндийн салбарт төлхөө ашигладаг байна. За тэгэхээр эрүүл мэндийн эмнэлгийн байгууллагын хувьд бүтээгдэхүүн ажил үйлчилгээгүй тэр эцсийн бүтээгдэхүүн маань яг тэр нэгж бөөрийн өрсөлдөөх хүнийг эмчлээд гаргах за нэг зүрхний мэс заслах хийх. За энэ бол эрүүл мэндийн байгууллагын хувьд эцсийн бүтээгдэхүүн. Харин энийг үйлдвэрлэхийн тулд орцсон за эм, цалин, нормын хувцас за тоног төхөөрөмж гэх мэтлэн за энэ орцуудаа энэ эцсийн бүтээгдэхүүн рүү хувиргах ийм процесс хийдэг бол байгууллага байгаа эмнэлгийн байгууллагын хувьд. За тэгэхээр энэ дээр гарч ирдэг нэг ойлголт нь бол энэ норматив төртөг гэсэн ойлголт байгаа. За тэгэхээр энд харсанчлан за нэг хоолны жишээн дээр аваад үзэх юм бол нэг жор байдаг. За тэр жорынхаа дагуу яг тэр хоолыг хийх алхмууд нь ингээд заасан байдаг. За харин яг эмнэлгийн тусламж үйлчилгээний хувьд аваад үзэх юм бол яг эмнэлзэн өдөрдмжийнхаа дагуу за тухайн өвчтнийг эмчлэх яг тэр процессыг дагаад хийгээд за энэнийхэн дагуу өртөг тооцоог бол норматив төртөг гэдэг байгаа. За тэгэхээр эрүүл мэндийн байгууллагын хувьд бол цаашид за эмнэлзэн өдөрдмжээ нэвтрүүлээд за тэр нэвтрүүлсэн өдөрдмжийн дагуу тооцсон норматив төртгөр нь за худалдаа авагч байгууллага цаашид ийм санхүүжүүлдэг хандлага бол байх нь байна. Эмнэлгийн байгууллагын хувьд за уламжилт өртөг тооцох хандлага дээр суурилсан за өртгийг дээрээс доош тооцох, өртгийг доороос дээш тооцох гэсэн ийм хоёр аргачлалыг бол төлхөө ашиглаж байгаа. За өртгийн дээрээс доош тооцох хандлагаар бол аргачлалаар түрүүн хэлсэнчлэн бүтээгдэхүүн шингэж байгаа тэр шууд бус зардлыг тодорхойлох нь гол зорилго байдаг. За эхлээд одоо өртгийн дээрээс доош тооцох аргачлалыг товч тайлбарлая. За түрүүн хэлсэнчлэн өртөг тооцох системийн хувьд нэн тэргуунд өртгөн объектыг тодорхойлдог байгаа. За өртгөн объектыг тодорхойлохдоо мөн бүтээгдэхүүний зардал бүтээгдэхүүний бус зардлаар нь салгаж яг тэр эцсийн бүтээгдэхүүн хийхэд ажил үйлчилгээ үзүүлэхэд яг гардаж бие оролцож байгаа тэр хэсэг дээр цугларж байгаа өртгийн төвүүдээ үндсэн үйлчилгээний өртгийн төв болгож тодорхойлдог. За харин энэ үндсэн үйлчилгээг явуулахад дэмжиж ажилладаг. За эмнэлгийн байгууллагын хувьд бол ариутгал, эмийн сан, онцлогоо, лаборатори гэх мэтчлэн тасаг нэгжүүдээр үүсэж байгаа. За тэр зардлуудаа бол нэмэлт үйлчилгээний өртгийн төвөөр тодорхойлчихно. За тэгээд яг гардаж бие тусламж үйлчилгээ үзүүлэхэд гардаж гар бие оролцдоггүй тэр хэсгийнхаа өртгийн төвүүдийг бол туслах үйлчилгээний өртгийн төв гэж тодорхойлчихно. За захиргаа, аж ахуй, цэвэрлэгийн нийтлэг үйлчилгээ, инженер, техникийн алба гэх мэтлэн тасаг нэгждээр хуримтлагдж байгаа тэр зардлуудаа бол туслах үйлчилгээний өртгийн төвөөр за тодорхойлдог байх нэ. Энэ өртгийн дээрээс доош тооцох аргачлалын хувьд. За тэгээд ингээд өртгийн төвөө тодорхойлчлоо. За дараагийн алхам бол өртөг тэр шингэж байгаа шууд зардлуудаа энэ тодорхойлсон өртгийн төвүүд дээр хоримтлуулна. За нэгдүгээр түрүүн хэлсэн хөдөлмөрийн зардлыг шууд шингээн. За энэ хөдөлмөрийн зардал бол эмнэлгийн байгууллагын хувьд санхүүгийнхаа тайлан за санхүүгийн бүртгэлийн мэдээлэл дээрээс гараад ирж байгаа. Жишээ нь зүрхний мэс заслын тасаг дээр 9 эмч совилогч ажилладаг гэх юм бол за тодорхой цаг хугацаагаар зааглаад за бүтэн жилийн хугацаанд гэж авч үзэх юм бол 148 сая төгрөгийн за цалин нэмэлт урамшууллын ийм зардал гарсан гэж үзэх юм бол энэ зүрхний мэс заслын тасаг дээр хоримтлагдсан шууд хөдөлмөрийн зардал бол энэ 148 сая төгрөг болно гэсэн үг юм байна. За тэгэхээр дараагийн нэг шууд зардал бол шууд материалын зардал байгаа. За эмнэлгийн байгууллагын хувьд бол эм бэлтгэл эмнэлгээр гэсэн зардал байгаа. За энийгээ мөн санхүүгийн бүртгэл дээрээс гаргаж ирээд за яг тэр хэвтүүлийн эмчилүүлэх тасаг за амбулаторийн кабинет дээр нэгж тасаг дээр хэдэн төгрөгийн яг эм бэлтгэл эмнэлгээр гэсэн зардал гарсан бэ гэдгийг ингээд тавиад өгч. За тэгэхээр энэ шууд хөдөлмөрийн зардал, шууд материалын зардлынхаа нийлбэрээр за нийт шууд зардал бол тодорхойлогдож байгаа. За тэгэхээр энэ тодорхойлсон өртгийн төвүүд дээрээ нийт
бүтэн 1 жилийн хугацаанд гэдэг юм уу, хагас жилийн хугацаанд гэж сонгож авсан цаг хугацаагаараа зааглан нийт шууд зардлуудаа хоригдлуулчлаа. За дараагийн нэг хийг алах юм бол шууд бус зардлуудаа яг саяын тодорхойлсон өртгийн төвүүд дээрээ хуваарлана гэсэн үг. За тэгэхээр гэрэл цахилгаан, за халаалт дулаан, тээвэр шатхуун гэх мэтлэн за зардлын төрөл бүрээр нь шууд бус зардлуудаа энэ өртгийн төвүүд рүүгээ хуваарлана. Гэхдээ өртгийн чиглүүлэгч ашиглана. За түрүүн авсан жишээтэйгээ адилхан гэрэл цахилгааныхаа зардлыг бол барилгын талбайг ол суурь болгож аваад өртгийн чиглүүлэгч болгож ашиглаад за ингээд одоо зүрхний мэс заслын тасаг яг тухайн байгууллагынхаа талбайн хувьд 10% эзэлдэг гэх юм бол нийт цахилгааныхаа зардлын 10%-ийг энэ зүрхний мэс заслын тасаг дээр ингээд хамаатуулаад бүртгээ явна гэсэн үг. За ингээд бүх төрлийн зардлуудаа өртгийн чиглүүлэгч ашиглаад ингээд нэмж явсаар хагаад өртгийн төв дээр хоригдлогдсон нийт шууд бус зардал бол гарч ирнэ. За үүний дараагаар түрүүн хэлсэнчлэн эхлээд одоо бол бүтээгдэхүүний өртгийн төвүүд дээр бол цугларсан нийт шууд бус зардлын нийлбэр гараад ирж байгаа. За одоо бол тэр бүтээгдэхүүний бус зардлаа яг бүтээгдэхүүндээ дахин шингээж өгнө. Өөрөөр хэлбэл яг тэр захиргаа за тэр инженер техникийн албан дээр хуримтлагдсан бүтэн жилийн хугацаанд хуримтлагдсан тэр зардлаа дахиад тэр үндсэн үйлчлэгээ үзүүлж байгаа хэсэг рүүгээ дахиж хуваарлана гэсэн үг. За ингэхдээ дахиад өртгийн чиглүүлэгч ашиглана. За жишээ нь ариутгалын тасаг нэгждээр хуримтлагдсан бүтэн жилийн хугацаанд хуримтлагдсан зардал буюу жишээ нь 219 сая төгрөгийг хуваарлахдаа за жишээ нь мэс заслын тасгуудаас бол маш их хэмжээний ариутгалд бол багаж хэрэгсэл бол өгдөг. За харин мэс заслын бус тасгуудаас бол ариутгал багаж хэрэгсэл бага өгдөг шүү дээ. Тийм учраас яг энэ тоог бол суурь болгож аваад өртгийн чиглүүлэгч болгоод ариутгал дээр хуримтлагдсан энэ зардлыг хуваарлчихна гэсэн үг. Тэгэхээр мэс заслын тасгууд руу одоо энэ хуримтлагдсан зардал маань их нь хуваарлагдах нь байна. Гэх мэтлэнгээр бол энэ бол нэмэлт болон туслах үйлчлэгээний өртгийн төв дээр хуримтлагдсан зардлуудаа үндсэн үйлчлэгээний өртгийн төвд рүү хуваарлах нь байна. За ингээд хуваарлцхлаар тэр сонгож авсан цаг хугацаагаараа зааглан хуримтлуулчихлаар бүтэн жилж байдаг юм уу, хагас жилж байдаг юм уу энэ хугацаанд хуримтлагдсан нийт зардал гараад ирнэ. За хэвтүүлэн эмчлүүлэх тусламж үйлчлэгээний нэг тасаг дээр жишээ нь одоо тэр мэдрэлийн мэс заслын тасаг дээр ч гэдэг юм уу бүтэн жилийн хугацаанд 470 сая 9 сая төгрөгийн зардал хуримтлагдлаа гэх юм болоо за энийгээ одоо яг тухайн тасаг нэгж бүтэн жилийн хугацаанд хичнээн хэмжээний одоо тусламж үйлчлэгээ үзүүлсэн тэр тоо хэмжээндээ хуваагаад өгч гэнэ гэсэн үг. За ингээ хуваагаад өгчихлээр нэг 300 мянга ч юм уу 400 мянга ч юм уу нэг үнийн дүн гарч ирнэ. За энэ бол яг тухайн нэг тасгаар үйлчлүүлэхэд тухайн тас нэг тусламж үйлчлэгээ үзүүлэхэд гарч байгаа дундаж зардал гарч ирж байгаа. За энэ зардал бол тухайн өвчтний бол хүнд хөнгөн за хоншин ялгаатай байдлаас бол үл хамаарсан дундаж зардал байгаа. За түрүү хэлсэнчлэн өртгийн дээрээс доош тооцох аргачлалын гол зорилго бол энэ зардлыг бол гаргаж авах нь бол биш байдаг. За энэ аргачлалын гол зорилго бол шууд бус зардлаа гаргаж авах нь байдаг гэж хэлсэн. Тэм учраас одоо хамгийн түрүүнд очиод үндсэн үйлчлэгээний өртгийн төвд дээр байгаа хуримтлагдж байгаа бүх шууд зардлуудаа цэвэрлээд өгчдөг. За энэ цэвэрлж өгсөн шууд зардлуудаа харин өртгийн доороос дээш тооцох аргачлалаар яг тэр өвчнийхөө түүхийг барьж авч яагаад яг тэр шууд зардалд нөлөөлж байгаа бүх мэдээллүүдэд түүж гаргаж ирж яагаад тэр шууд зардлаа бодчихдөг. За энэ өртгийн дээрээс доош тооцох аргачлалын хувьд бол тэр үндсэн үйлчлэгээний өртгийн төв дээр хоримтлогдсон бүх шууд зардлуудаа цэвэрлээд өгөх нь байна. Ингээд цэвэрлээд өгчихлээр цаана шууд бус зардал өртөнө. Түрүүн хэлсэнчлэн за эмнэлгийн байгууллагын хувьд бол бүтээгдэхүүнийхэн зардлын дийлэн хувийг нь бол энэ шууд зардал эзэлдэг гэсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол нэг 60-аас 70% нь бол шууд зардал эзэлдэг байгаа. Тэгэхээр энэ шууд зардлаа цэвэрлээд өгчихлээр энэ мэдрэлийн мэс заслын тасаг дээр 480 сая төгрөгийн шууд зардал хоримтлогдсон гэх юм бол энийгээ цэвэрлжчихлээр цаана нэг 180 ч юм уу 150 сая төгрөгийн шууд бус зардал үлдчихнэ гэсэн үг. За тэгэхээр энэ шууд 150 сая төгрөгийн шууд бус зардлаа за одоо нийт тухайн тасгаар бүтэн жилийн хугацаанд нийт хичнээн ор хоногийн тусламж үйлчлэг үзүүлсэн тэр нийт ор хоногийнхоо тоонд хуваагаад өгч гэнэ гэсэн үг. За ингэжчихлээр нэг ор хоногт ногдох шууд бус зардлын дүн гарч ирдэг байна. За ингэж олвол тасаг нэгжээр ялгаатай байдлаар нэг ор хоногт ногдох шууд бус зардлын мөнгө нүг олох нь бол энэ өртгийн дээрээс доош тооцоо гаргачлалын гол зорилго байдаг. За ингэснээрээ одоо энэ олсон шууд бус зардлаа авч ягаад нөгөө талаас өртгийн доороос дээш тооцоо гаргачлалаараа шууд зардлаа тооцчихдог. Тэгээд энэ хоёрынхаа нийлбэрээр шууд бус зардлынхаа нийлбэрээр яг тухайн тусламж үйлчлэгээний өртгийг гаргаж ирдэг байгаа. За тэгэхээр
одоо өртгийн доороос дээш тооцоо аргачлал байна. За энэ аргачлалаар түрүүн хэлсэн яг тэр тухайн тусламж үйлчлэгээ үзүүлэхтэй холбоотойгоор яг гарч байгаа шууд зардалд нөлөөлж байгаа бүх төр мэдээллүүдийг төгж авдаг байгаа. Шууд материалын болон шууд хөдөлмөрийн зардал. За шууд хөдөлмөрийн зардалд нөлөөлөх буюу яг тэр тасаг нэгж дээр эмч хэдэн удаа тухайн өвчтнийг үзсэн, сувилагч хэдэн удаа очиж сувилгаа эмчилгээ хийсэн. Тэр тоонуудыг онол ялгаж авна. За мөн мэс заслал хийсэн бол мэс заслын баг хэдэн хүний бүрэлдэхүүнтэй байсан. За тухайн мэс заслал хичнээн хугацаа үргэлжилсэн бэ гэдгээр нь ялгаж авч байгаад за тухайн мэс заслалд оролцсон тэр эмч сувилагчийн хөдөлмөрийн зардлыг нь үнэлж оруулж ирэх гэдэг. Материалын зардлыг бол мөн өвчтний түүхээс нь бол яг шүүж авдаг байгаа. Тухайн өвчтөнд яг зарцуулсан бүх төрлийн эмнэлгийн хэрэгслийн зардлыг мөнгөн дүнгээр нь бол ялгаад авчна. За ингээд шууд хөдөлмөр, шууд материалын зардлын нийлбэр. За энэ дээр мөн онцлогоо шинжилгээ хийсэн бол за тухайн онш дээр тухайн өвчтөнд ямар төрлийн онцлогоо шинжилгээ хийсэн гэдгийг нь бол хэдэн удаа хийсэн гэдгийг нь бол мэдээллийг нь ялгаж авнаа. За ингээд онцлогоо шинжилгээгээ ялгаж авчаад за тухайн онцлогоо шинжилгээний нэгжийн өртгөөр нь үржүүлж өгнө. За энэ нэгжийн өртгийг нь бол жишээ нь биохимийн нэг шинжилгээг за нэг үзүүлэлтийг ялангуяа үзэхэд за 3000 төгрөгийн ч гэдэг юм уу 4000 төгрөгийн юм өртөгтэй байдаг юм байна гэдгийг нь бол тусад нь өртгийн микрокостингээ судалгаа хийгээд тэргээрээ гаргаж авна. За нэг цусны ерөнхий шинжилгээ хийгээд за 10,000 ч гэдэг юм уу 15,000 төгрөгийн за ийм зардалтай байна гэдгийг гаргаж авчаад за хэдэн удаа энэ цусны ерөнхий шинжилгээ хийсэн. Нэг бол яг тэр 10,000 төгрөгөөр үржүүлээд, хоёр бол хоёр үржүүлээд 20,000 гэх мэтлэнгээр за энэ онцлогоо шинжилгээний нийт зардлыг нь бол гаргаад ирнэ. За ингээд онцлогоо шинжилгээний нийт зардал гарч ирнэ. За шууд хөдөлмөрийн зардал гарч ирэх нь байна. За шууд материалын зардал гарч ирэх нь байна. За одоо дараа нь түрүүний хэлсэн өртгийн дээрээс доош тооцоо гаргачлалаараа гаргаж авсан нэг ор хоногт ногдох шууд бус зардлаа бол нийт ор хоногоор нь үржүүлээд нэмж өгнө гэсэн үг. За тэгэхээр ямар нэгэн онш сонгож аваад нэг өвчтний түүх сонгоод авахлаар 7 ч юм уу 10 хоног ингээд хэвтүүлэн эмчилүүлсэн байгаа. За тэгэхээр нэг ор хоногт ногдох зардал бол өртгийн судалгаагаар ингээд хийгээд үзэхлээр за ихэнх эмнэлгүүдэд бол нэг 15-аас 40,000 төгрөгийн хоорондын хэлбэлцсэн ор хоногийн ногдох шууд бус зардал гардаг. За тэгэхээр 20,000 төгрөг гарлаа гэж үзэх юм бол 10 хоног ингээд хэвтсэн бол 20,000-аагаа 10-аар үржүүлээд за 200,000 төгрөгийн нийт шууд бус зардал за тухайн энэ онш тухайн энэ нэг өвчний түүх төр тохиолдолд шингэсэн байна гэсэн утгатай байгаа. Тэгэхээр энэ 200,000-ад бол түрүүний тайлбарлсан за тэр захирлын зардал, тээвэр шатхууны зардал, гэрэл захиргааны зардал, за тэр асрагч, цөвлөгч, цэвэрлэгчийн цалингийн зардал хүртэл шингэсэн ийм мөнгөнд дөнгөж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр өртөг маань бол саяхан хэлсэн энэ төрлийн зардлуудынхаа нийлбэрээр ингээд тогтно гэсэн үг. За тэгэхээр өртгийн доороос дээш тооцоо гаргачлалыг бол яг өвчнөөрийнхөө түүхийг сонгож авч яагаад яг ямар онш дээр олон улсын өвчнөхийн 10 дугаар ангиллаар за ямар мэс заслын процедур хийсэн олон улсын өвчний 9 дугаар ангиллаар за яг ийм нэг кейс сонгож авна гэсэн нэг тохиолдол. За энэ тохиолдол дээр өртгөө ингээд бодчихлоор саяхан аргачлалынхаа дагуу бодглохлоор нэг өртөг гараад ирнэ. Тэгэхээр нэг өртгөө ингээд нэг зөвхөн нэг тохиолдлын талаар за тухайн одоо онш дээр ийм өртөг гардаг юм байна, ийм зардал гардаг юм байна гэж бол тодорхойлох нь бол за маш учир дутагдaltaй. Тийм учраас бол түүр буюу за хичнээн хэмжээний одоо өвчний түүхээс мэдээлэл одоо цуглуулах вэ гэдэг нь бол өөр асуудал байдаг. Тийм учраас нэлээд олон буюу тэр их олонлогоо төлөөлж чадах хэмжээний түүр тодорхойлоод өөрөөр хэлбэл нэг онш дээрээс за магадгүй 50 100 ч гэдэг юм уу өөр төрлийн өвчний түүх болвол бас мэдээллийг нь түүж гаргаж ирээд тус бүрдэн өртгийг бодоод за тэгээд тэр түүрүүдийн дунджаар нь яг тэр оншийн хамаартай бүлгийн дундаж өртгийг бол тодорхойлдог байгаа. За анхаарал хандуулсанд баярлалаа.